Hemotik sting, which I want to get to, yeah. Hemon Cardinagoni, Aronic Grocery in town, Bassinger in Toshmitik, yeah. Mitteni hint the Congressy Orchinbot during Java, Toshmitik talk and talk, yeah. What you dream it take a Mittels in Slinger, Tudolistin Tankum, Mata, Tosin Totoling as Hangojesty Holder, what you do Sand Horahara, the Jason Baloch and Singui. Team was just a neuter Bassinger, the Hoyt of the Tomahon, the Sudin Unsend, the Zoni Torch and Avrin Torch Downing of the Marajava. Хоёр том хуулийн төслүүд санал хураахаар одоо бэлдэж байна. За эдгээр нь бол одоо надад хэлээдгүй таахын сайн мэддэж байгаа. Нэгдүгээрт 8 сард сенатор батлан гаргасан дэд бүтцийн санхүүжилтийн хууль, хоёрдугаард нь одоо цагаан ордон болон одоо хууль тогтоогчдын одоо нийгмийн хөрөнгө оруулалтын гэж нэрлэж байгаа төсвийн одоо санхүүжилтийн 1.7 их найдын хуулийн төслийг одоо санал хураахаар бэлдэж байна. Зөвхөн төсвийн санхүүжилтийн хуулиар хадчилсан нам дотор одоо ширүүхэн маргалдаж одоо хүртэл нэгдсэн байр суурь төрч чадаагүй байгаа. За бидний хард гэрчил байгаачлан хадчилсан намын одоо төвийг сахисан гишүүд одоо төсвийн санхүүжилтийн хуулийн төсөл нь хэтэрхий үрэлгэн одоо ийм төсөл болсон гэдэг ийм одоо үнсэл тайван эсэргүүцэж байгаа. За үүн дэбата өнгөрсөн 7 өнөخت хадчилсан намын одоо гишүүд хэд хэдэн тохиолдлоо төрсөн. За энэ нь энэхүү одоо хуулийн төслөө санал хураахад бэлэн болсон гэдэг ийм бас таамаг байгаамаа. За эдгээр тохиолдлоо гэдэг маань үндсэндээ төсвийн санхүүжилтээр одоо олгодог эмийн одоо үнийг одоо доош нь буулгах, хяналтанд авах. За хоёрдугаарт гэр бүлийн шалтгаанаар одоо чөлөө баригтай байгаа хүмүүст 12 хүртэл 7 хоногийн хугацаатай цалинтай чөлөө олох заалтыг одоо төсөл хассан тухай мэдээ байгаамаа. За ямар ч тааж удаан хугацааны турш маргалдаж дуньссан хуулийн төслөөр өнөөдөр баасан гарагт төлөөлөгчийн танхим санал хурааж магадгүй болсон байна. За ингээд санал хураал болсон нөхцөлд та өхөндө шуурхаа мэдээгээр хэрэг мэдээлэх болно. За харин сенатын танхим бол энэхүү одоо дэд бүтцийн санхүүжилтийн хуулийн төслийг одоо хоёр намын дэмжлэгтэйгээр өнгөрсөн 8 сард батлан гаргасан байнамаа. За харин нийгмийн хөрөнгө оруулалтын тухай буюу одоо төсвийн хуулиар сенатын танхим одоо хизээ санал хураах энэ талаар ямар тохиролцоо хийгдэж байгаа ахиц гарч байгаа эсэхийг тухай мэдээ одоогор байхгүй байна. Өнөөдөр Баасан гарагийн өглөө хөдөлмөрийн яамнаас өнгөрсөн 10 дугаар сарын Аргентин Нэгдсэн Улсын хөдөлмөрийн зах зээлийн тухай дэлгэрэнгүй тайланг одоо гаргалаа. За тайлангаас үзвэл өнгөрсөн 10 дугаар сард хөдөлмөрийн зах зээл дээр одоо шинээр үүссэн ажлын байрны тоо өссөн дүнтэй харагдаж байна. За өнгөрсөн 10 дугаар сард газар тариалан хөдөө аж ахуйн салбарыг эс тооцоод Аргентин Нэгдсэн Улсын хөдөлмөрийн зах зээл нийтээ 531,000 одоо ажлын байр шинээр үүссэн гэдэг ийм тайлан гарч байгаа нь одоо мэнжлийн хүмүүсийн тамгаж байснаас илүү одоо сайн одоо үзүүлэлт боллоо гэдэг мэдээ бас байгаамаа. Тухайлбал Wall Street-ийн одоо эдийн засагчид 10 дугаар сарын одоо шинэ ажлын байрны тоо 450,000 орчимд гарна гэсэн тамаг төшөөж байсан юм аа. Ийхүү 10 дугаар сард шинээр үүссэн ажлын байрны тоо 9 дугаар сартай харьцуулахад харьцангуй одоо өссөн дүндээ гарч байгаа боловч харин одоо 7 дугаар сарын хэмжээнд хараах нь одоо хүрч чадахгүй байгаамаа. Зөнгөрсөн 100 буюу 7 дугаар сард Америкийн нэгдсэн улсын хөдөлмөрийн зах зээлд 1 сая орчим ажлын байр бий болсон нь тухайн үед маш өндөр үзүүлэлт болж ирсэн юм аа. Мөн хөдөлмөрийн яамны мэдээс үзвэл өнгөрсөн 10 дугаар сард Америкийн нэгдсэн улсын ажилгүйдлийн төвшин 4.6% болж бас буурсан дүн гарч байна. За хэдийгээр ажилгүйдлийн төвшин ийхүү одоо бага хэмжээгээр буурч байгаа боловч энэ нь одоо цаг тахлын өнөртэй харьцуулахад 1.7 орчим хувиар одоо өндөр хэвээр байгаа юм аа. Өчигдөр ерөнхийлөгчийн одоо зарлигын дагуу холбооны мөрдөг товч буюу FBI байгууллагаас 9 сарын одоо хадлагын одоо мөрдөн байцаалтаа ботой олон зуун хуудас материалыг одоо нууцын зэрэглээс гаргаж олон нийтэд танилцуулсан юм аа. За энэхүү одоо нууцын зэрэгт байсан бичиг баримтыг бол одоо 9 сарын 11-ний хаалгад одоо анаасаа алдсан хохирсон хүмүүсийн ар гэрээс шаардаж байсан. За эдгээр мөрдөн байцаалтаа ботой бичиг баримтыг нууцаас гаргахыг одоо шаардаж байсан үндсийн шалтгаан бол энэ 9 сарын 11-ний халдлагатай одоо Сауди Арабийн засгийн газар одоо холбоотой байсан гэдэг сэжиглэж байсантай холбоотой юм аа. За ерөнхийд нь ярихад энэхүү FBI-аас гаргасан одоо нууцын зэрэгээс гаргасан бичиг баримтаас үзэхэд 9 сарын 11-ний халдлагатай Сауди Арабийн засгийн газар ямар нэгэн сэтгмэр холбоотой байсан эсэх хангалттай нотлох хоримд олдоогүй учраас хэргийг одоо хаасан болох нь тухайн бичиг баримтаас тодорхой болж байгаа юм аа. За өчигдрийн мэдээгээр мэдээлж байсан цагаан ордноос Америкийн цоосод үйл ажиллагаа явуулж байгаа компаниудад чиглэсэн COVID-19-ийн эсвэл вакцинтай холбоотой шин журмыг танилцууллаа. Засгийн газраас гаргасан энэхүү журмаас үзвэл вакцинтай холбоотой үйл ажиллагаа явуулж байгаа
100 болон түүнээс дээш ажилтан албан хаагчтай аж ахуйн нэгж компаниуд 2022 оны 1 сарын 4-өөс өмнө одоо ажилчдаа COVID-19 эсвэл вакцин хамруулах шаардлага тавих. 1 сарын 4-ний дотор одоо вакцин хамруулаагүй нөхцөлд 7 хоног бүр одоо COVID-19-ийн одоо сөрөг шинжилгээ үзүүлж явах гэсэн шаардлага тавьж байна. Мөн энэхүү шин журмын дагуу одоо ажил олгогч буюу компаниуд вакцин хамруулахаар явж байгаа ажилтан албан хаагчтай одоо тухайн хугацаанд нь одоо цалинтай чөлөө олгох ийм үүрэг хүлээж байна. За маш товчхондоо дүгнэн жилэхэд 2022 оны 1 сарын 4-өөс өмнө Америкийн нэгдсэн улсад үйл ажиллагаа явуулж байгаа 100 болон түүнээс дээш ажилтан бүхий одоо компаниуд ажилтан албан хаагчдаа COVID-19-ийн одоо эсрэг вакцины бүрэн хангагдсан байх шаардлага тавих, хэрвээ одоо шаардлага биелүүлээгүй нөхцөлд одоо хөдөлгөөний гэрээ цослох хүртэл арга хэмжээ авах ийм нөхцөл байдал үүсэж байна. Мэдээний дүнсгэлд өчигдөр Америкийн нэгдсэн улсад COVID-19-ийн нөхцөл байдал ямар байсан тухай тоор амтгад өгье. Тухайлбал 11 сарын 4-ний пүрэв гарагт халдварын тохиолдолд 82,060 орчим, цаг тахлын улмаас амьнасаа алдсан хүмүүсийн тоо 1,131 байсан юм. Джонс Хопкинсийн сургууль мэдээлж байна. Баасан гаргийн тооч дугаарыг үгээр өндөрлж байна. Өнөөдрийн мэдээ бэлтгэхэд үгэн тасалцаа үзүүлсэн манай сугийн банкны гишүүд бол MEMGL, Truck Driver, Улрма Пүрэв, Ray Botwell, Багатмаа Юндан Далай. Ерхэн гишүүд та бүхэнд нийт үзэгчдийн бас маш их баярлалаа. Та бүхний байнгын дэмжлэгээр манай мэдээ Монгол төвөндөө шуурхаа хүртэл юм аа. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээгээр удахгүй уулзъя.